Сэмэтхано хинчмэн. За энэ одоо та бүхэндээ яг эзний хүслийн дагах гашууд бол гимшил, харин ертөнцийн хүслийн дагах гашууд бол гимшлийн талаар ярих гэж бодсон юм аа. Тэгээд энэ бас их чухал сэдв. Тэгэхээр нэгэн удаа нэг залуу над руу ирсэн байгаа. Тэгээд тэр залуу маш хэцүү амьдрал туулсан байсан. Тэгээд хэдий тийм боловч гэсэн одоо гэдгийг хичээсээр агаад бас нэлээ их нэртэй бас хүүхдүүтэй олцсон байсан. Тэгсэн мөртлөө бас яхаан санхүүгийн асуудалд ороод нэг найзаасаа зээл авсан байсан. Тэгсэн чинь яг тэр үеэр нь найз нь яг хорт хавдартай болоод тэгээд нас орчиж байгаа юм л да зээлээ өгч амжихгүй байж байгаа. Тэгээд зээлээ нөхсөн өгөх гэж өнхөө чадахгүй байсан. Тэгээ нөгөөх нь сэтгэл мөрөнд надад хэлсэлтэй. Инж багчаа би ингээд ямар муу найз вэ те? Найз маань надад туслаад мөнгөгцсөн байхад ингээд энэ хүн найз маань нас орцсон би нэг найзтай хор тавдртай байхад нь гэсэн мөнгө нь өгч чадаагүй. Тэгээ би одоо орчуулган дээр нь очиж чадахгүй наа ямар нүрээрээ очих вдэ. Гээд тэгжсэн би тэгээд тийм бишээ чи заавал очих ёстой нүмгээр найз нэм чинь харин эхнэр нь харамсан нүдтэй юм чи найз нь очиж яагаад ирсэнгүй гэж бодно. Найз нь очиад мөнгө нь авчаад бүр тэр чигээр алга болцсон орчуулган дээр нүртэл ирэхгүй нэ гэж гомдоо шүү дээ. Тийм болохоор зориг гаргаад очих таа гэсэн. Надад тийм нүр алга байна. Би маш их гашуудаж гимшиж байна. Тэгээд бурханд итгэдэг залуу байсан л да. Тэгээд би хэлсэн байгаа. Энэ 2 дугаар карантин 7-ны 10-ыг хэлий. Бурханы хүслийн дагуух гашуудл нь үл харамсах гимшлийг би болгон аврал төрөгдөг аж. Харин ертөнцийн гашуудл нь үхлийг би болгодог. Тэгэхээр бурханы хүслийн дагуух гашуудах үед тухайн хүн үл харамсах гэж байгаа. Үл харамсах гэдэг нь бол regret хийхгүй англиар бол харамсахгүй харин гимшлийг би болгоод тэр нь аврал төрөгдөг. Харин ертөнцийн гашуудл нь үхлийг бий болгоод. Тэгэхээр өөрөөр хэлбэл ертөнцийн гашуудх үед би ямар муухай амт юм бэ tie. Би өөртөө найстаа сайн мөнгө хийж чадсангүй дээ гэдэг юм уу tie. Тэгээд тэр залуу үнэхээр тэр мөнгөний одоо өсгөөд бизнес хийгээд амжилттай болгоод өгье гэж бодсон баггүй найздаа. Хамжилтаа даанч амьдрал тийм болоогүй. Нөгөө бизнес нь ашигтай болоогүй дампуурчихсан хэцүү байдалд орчихсан багалт. Тэгээд нөгөө мөнгөний өсгөж чадахгүй. Тэгээд найзаасаа зугатаагаад өгчдөхгүй болохоор найзсан залгаад ингээд бүгэн асуудал болсон байсан. Тэгээд би хэлсэн л та чи өнөхөр эцний өмнө гимшигч байгаа бол ертөнцийн гашлыг үхлийг бий болгох юм а чи ингээд өөрийгөө доош нэгээд ямар муухай амьтан бэ гэдээ улам одоо юу гэдгийг ингээд ухаж бүр түнхэж бодоод асуудлыг авчаад байна. Тэгхийн оронд яг эцний өмнө хойлоо гимшээ гэж хэлсэн ма. Тэг эцний өмнө үнэхээр бухны хүслийн дагуу гимших үед өөрөө тэрийг муухай амьтан гэж харахгүй байгаа. Яг эзэн тэрийг ойлгоод үнэхээр нөхцөл байдлыг бүтэн зугаар нь бурхан хардаг байгаа. Юу болсон, ямар зүхний хүсэлтэй байсан, үнэхээр шунлаар ч юм уу эсвэл тэр найзтай хор уучлуулчих гэж тэр мөнгийг аваагүй. Тэгээд үнэхээр эзний өмнө очиод гимших ёстой. Гимшээд үнэхээр гашуудад хамсах үед эзэн тэрийг одоо үнэхээр уучлалтдаг байгаа. Тэр үед авралт хүргэдэг болохоос биш үл хамсаж байгаа. Тэгэхээр харамсаал би одоо ингээд бүр хүний нүур царай харахгүй хачин амьтантай гэж ботхийн орно яг цэвэр ариун болчих. Тэр 11 гэр ишлийг цааш нь унши. Энэхүү бурханлаг гашуудлна гэж. Үнэхээр та эзний өмнө зөв гашуудаа зөв гимших юм бол таны дотор ямар хэрсүү байдал. Тэгээ заа дахиж ингэж алдаа гаргаж болохгүй. Энэ үед ингэх ёстой гэдэг юм ухаарлыг бас зөвхтгэлийг. Игдүүцл айц халуун хүсэл зүтгэл гэж байгаа. Энд болохоор юу ээж байгаа юм бэ? Игдүүцл айц гэдэг үг нь сайн нөгөө 13 оны болон бусад английн орчуулгын харах юм бол яг гим нүглээс игдүүц. Гим нүглийг эсэргүүц гэж хэлж байгаа. Нэгсэндо миний зарим зүйлүүд нь буруу юм байна. Өөртөө байхгүй мөнгөөрөө бизнес хийж болохгүй маань тодорхой хэмжээний хурамтлал авдаг ч юм уу, эсвэл багнаас зээл авдаг ч юм уу, эсвэл зөв эрсдлийн тооцоолох хэрэгтэй байна. Хитрхи одоо эрэг тооцоолж болохгүй юм байна ч гэдэг юм уу, тэ. Тэр бүх зүйлийг одоо ойлгох хэрэгтэй болж ухаарч. Тэгээд хамгийн сүлд нь цэвэр гэдгээ харуулж. Яг үнээр эзний өмнө зөв гимшихгүй тэр гим нүглээс эргээд тэгээд цэвэр ариун болж. Нэгсэндо буруугүй одоо эзний өмнө буруугүй гэдгээ хүлэн зөвшөөрч байгаа. А мэдээж хийсэн үйлдлийн хавьд хариуцлагыг хүлэн л дээ. Үнэхээр мэдээж тэр өөрчлөлтөнд буцаж баргадуулах уу баргадуулна. Гэхдээ ядаж яг л энэ орчуулган дээр нь айцгүй очоод энэ бол миний маш сайн нээж байсан. Намайг зовсон үед тусалж байсан. Би хамсалтаа үнэхээр найзтай тусалж чадаагүй. Үнэхээр боломж нь байгаагүй шүү. Гэхдээ би үнэхээр найзтай хайртай очиос хүрээд ирлээ. Гээд ихтрийн тэмрээд хүүхдүүдэд нь хараад тэгээд зогсчих тийм боломжийг гаргачихчих. Тэгээ тийхгүй болвол хүмүүс одоо ингээд яг өөр өөр гашуудаар би өөртөө хачин амтан би бизнес хийгээд хэдэн удаа унчихсан одоо юу гэдгийг тий эсвэл би өөртөө арчаагүй амтан ингээд доошо ороод дахиж бизнес хийхээсээ айцсан дахиж найз нөхдөд холбоотхоос айцсан дахиж сүм явахаас айцсан хүртэл байдаг. Тэгэхээр юу гэж хэлэх гээд байна гэхээр тэгэхээр хүмүүс үнэхээр өөрийнхөө хүслийн дагуу гашуудах юм бол бүхний нүдэр өөрийгөө харж чадахгүй.
улам зэвүүдч доош нь хийж байгаа. Үхлийг бий болох буюу доошхоо үхлийг малтчих жоох. Чөтөд толгоонд нь үглээл, чихэнд нь үглээл. Чи арчаагүй амт ямар нүрээрээ тэнд очих гисэн юм? Ямар нүрээрээ ангийнхантайгаа уулзах гисэн ч гэдэм үү те? Ямар нүрээрээ ээж аавыгаа харах гисэн гэж үглжээдэг баг. Харин яг аав ээж тэрэ очих үед аав ээж нь сандсан би үнэхээр алдагдсан байгаа хүүхдээ олдоо гэж баярлагдав. Яг тийм болохоор бурхан ч гэсэн бурханы өмнө үнэхээр зөв гимшгүүд гимнүглээсээ эргэдэг, ухаарлыг авчирдаг. Тэр гимнүгэл ямар бурууг мэддэг бас хэрцүү зантаа болдог. Дахиж алдаа гарахгүй төлөө тэмцдэг баг. Тэгэхээр тэрийг ойлгох явдал маш чухал. А 13 оны ишлэлийг харах юм бол арай жахан өөрөөр хэлсэн байгаа. За. Бурхны дагуух ийм гашуудал нь та нарт юу хийснийг чинь? Өөртөө ариусгах ямар их тэмүүлэлийг, гимиг зэмүүцэх ямар их зэвүүцлийг, ямар их тгшүүрийг, ямар их хүслэн, ямар их орлогыг, ямар их шийтгэлийг би болгосныг харахтаа өгч. Тэгэхээр хэр 13 оны ишлэлийг харах юм бол гимиг зэвүүцээд за энэ буруу байна, энэ гимнүүд, энэ гимнүүдээс ямар их хүслэн буюу орлогыг би болгоч. Тэгэхээр мэдээж тухайн нэг одоо үйлд гаргачаад жишээлбэл одоо ялангуяа дондолттой тэмцэж байгаа хүмүүстээр архи уучаад болохгүй ч юм уу, эсвэл хов живэр очиад болохгүй ч юм уу. Магадгүй бүр ингэ драма үзээ салахгүй болчихсон тий. А магадгүй ингэ чихрлэг мэдээ нүгдгээс гарч чадахгүй байгаа ч гэдэм юм. Хүмүүсдэр яг эзний өмнө зөвөр гашуудах үед, зөвөр гимших үед эзэн тэрийг цэвэрлдэг байгаа. А тэгээд таны тэр орлогыг бий болгодог ба. Тэр хүн унтсан ч гэсэн дахин дахин орлогддог гэсэн. Орлог гэдэг нь try out буюу дахин дахин хийж гинэ гэсэн үг ба. Тэр тэгээд дараа нь яадаг вэ гэхээр энэ зүйл цэвэр гэдгээ харуулж байгаа. Тэгэхээр яг бүр цэвэр болж байгаа эндээс гарч байгаа. Тэгэхээр энэ бүхний ард үнэхээр ялалтыг авчирдаг зөв гимшил нь бол тэгэхээр та өөрийнхөө дэлхийн нүдээр хаарж доош нь хийж битий дормжлоороо гэж бүр үнэхээр хэлмээрээ. Бурхан таныг босгон байгаасаа бурханы нүдээр харж одоо чинь та алдаа гаргасан байсан ч гэсэн тэр алдаа чинь таныг тодорхойлохгүй гэдэгт бүр итгээрэй. Та бол үнэхээр эзнэр хайрлагдсан сонгогдсон гэдгээр мартаж болохгүй. Харин ингээд бардан болоод алдаа нүгэлтэйгээ байгаад гэж хэлээгүй харин үнэхээр эзний өмнө зөв гимших үед ингээд эзэн дээр гашууд нь ирж аа би үнийг үнэхээр хийж чадахгүй байна. Тантаа л хийхгүй бол чадахгүй байна. Би энэ гимнүглээсээ эргэж чадахгүй байна. Ийм юм алдаа гаргасан. Найз нөхдөд ингэж гомдоосон. Би одоо яах вэ гэд хэлэх үед эзэн аргаан зааж өгдөг байгаа. Энд нөхцөл байдлаас цэвэрлэгддэг байгаа шүү. Тэгээд бурхны нүдэр өөрийгөө хайрлаараа тэгээд үнэхээр эзний хүслийн дагуу бурхны хүслийн дагуу бас гашуудад цэвэрлж гимшиж сураараа гэж хэлмээр байна. Баярлалаа.